Газраас 2023-аас 2025 оныг Монголд зочлох жил болгон зарласан. Энэ хүрээнд аялын зорилгоор визгүй зорчдог 34 улсын тоог нэмэгдүүлж 61 болгосон. За энэ нь аялал ажилчлалын салбарын өсөлтөд эргээр нөлөөлжээ. Улирангаж байгаа 2023 он урд өмнө байгаагүй амжилт ололтоор дүүрэн байж, тэрбум гаруй долларыг эдийн засагт татан төвлөрүүлсэн цаг үе байлаа. Монгол улс энэ онд 648910 жуулчин хүлээж авсан түүхэн амжилттайгаар 2023 оныг өдөж байна. Зөвхөн аялал жуулчлалын салбараас 1.2 тэрбум гаруй доллар буюу 4.8 орчим төгрөгийн орлого уулуурхаан салбарын дараа хамгийн ашиг орлоготой салбарт багтаад байна. Аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэх чиглэлээр хотоодын томоохон төсөл хөтөлбөрүүдийг гараанаас гаргаж, байгаль орчин ан амьтдыг хэн хамгаалах, нөхөн сэргээх, байгаль орчин аялал жуулчлалын салбарын нийт ажилтан албан хаагчдын нийгмийн асуудлыг шийдвэрлэх томоохон шийдвэрүүд, хууль тогтоомжуудыг баталсан гэд ололт амжилт дүүрэн шин онтоогоо золгож байгааг байгаль орчин аялал жуулчлалын сайд Бат Эрдэнэ онцолж байна. Тунгаа олон улсын тавцанд байгаль орчин аялал жуулчлалын яам олон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх боломжуудыг бас Монгол улсын ерөнхийлөгч Улсын ерөнхий сайдтайгаа хамтарч хийлээ. Байгаль орчны одоо хамгийн ихтгэлцлийн санг бид нар байгуулах энэ томоохон ажил нь бас гарунаас хөдлөлөө. Ус ашиглахны төлбөрийн тухайдас ахуулаад эргэцүү орчинд маш дэвшилтэт олон одоо санаачлалууд хэрэгжиж байгаль хамгааллын чиглэлд за дээрээс нь зэрлэг амтын зэлгэн нутагшуулахаас ахуулаад маш олон ажлуудыг хийсэн юм сайхан болж байлаа. Тэгээд 2024 онд нийт манай байгаль орчны салбарт ажиллаж байгаа албан хаагч болгон маань мөн одоо Монгол улсын 3.5 сая иргэн маань иргэн бүр байгаль хамгаалагч байгаль дэлхийгээ хайрлах ийм сэтгэл зүрхтэйгээр ажиллаж амьдраасаа гэж хүсэж байна. Байгаль орчны салбарт итгэдэг, байгаль орчны салбарыг хөндөлдөг, манай аялал жуулчлалын салбарыг дэмждэг, ялангуяа аялал жуулчлалын салбар дээр бол эргэцүү орчноо бас бид нар шинээр тодорхойлж аялал жуулчлалын мэрэгжлийн холбоогоо байгуулж гэсэн онуудад одоо төсөөлөгддөг байсан мөнгөн дүн бол бас 3-4 дахин нэмэгдүүлж Монгол улс түүхэндээ хамгийн их жуулчин бас хүлээж авч аялал жуулчлалыг шинж чатанд гаргахын төлөө бас Монгол улсын ерөнхий сайдын гаргаж байгаа энэ хөвчин чармалт маанууд бол маш өндөр амжилттай засгийн газар нэг кабинетийн зарчимд орж үнэхээр сайн ажилласан ийм сайхан он жил боллоо. Айлчлан ирж байгаа 2024 он алдаа дутагдлаа засах, амжилттай ахиулан баттгах Монгол улсын эдийн засгийн томоохон хөшүүрэг болох жил ах болно. Мөн байгаль дэлхийгээ хайрлан хамгаалах нь иргэн бүрийн журам дүүрэг юм. Экологийн тэнцвэрт байдлыг хангах, хайрлан хамгаалах, нөхөн сэргээх, сэлгэн нутагшуулах үйлсэд хүн бүр идэвх зүтгэлтэй хамтран ажиллахыг салбарын сайд уриаллаа.